Чохтой шатаргаар шуурхай урднаараа та өргөц мэдээлэл хүлээж байгаа. Яагаад одоо тухайг үхэн? Бидний функцод сэргэлт хийхээр бол хийж байгаа. Ордын нэгтээс ухамсаргүй үйлдэлээс очиж та яг энэ хэвээр айдаг хүнд бол хөрчөнө гэдэг. Сайн мэцхан үзэгчдээ шинэ 7 оны мэндийг хүргэе. Чухлыг шударгаар шуурхай нуруутай оргилцай мэдээлэл хөтөлбөрийн даваа гарын дугаар хэлж байна. Хүл авцгаа. Манай аймагт баригдсан 315 айлын түрээсийн орон сууцанд түрээслэх болон зохиолтон авсан иргэдтэй гэрээ байгуулан иргэдийг оруулсан. Тэгвэл сүүлийн үед сошиал орчин түрээсийн орон сууцанд оруулж өгнө гэж иргэдийг заллих одоо гэмт хэрэг гарсан байна. Тухайн гэмт хэрэгт бол хохирогч болсон иргэдийг цагдаагийн газарт мэдэгдхийг анхаарууллаа. Аймгийн сэтгэлгээний шуурхай зөвлөгөөнд сэтгэлгээ орлогч төвшин жаргал дарах байгууллагуудад түрээсийн орон сууцтай холбоотой үүргийг өгч энэ 7 өнөрт хэрэгжүүлэхийг үргэлжлэв. Тодорхойлбол 315 айлын орон сууцны айл өрхүүд 2 настай болон 6 настай хүүхдүүд айл цэцэрлэг сургуульд хамрагдаж боловсрал эзэмшихийг боловсрол солиурлын газарт, эрүүл мэндийн газарт эрүүл мэндийн үйлчлэгийг айл өрхийн эрүүл мэндийн төвөөс авахыг, нийтийн тээврийн үйлчлэгийг яаж хүртхийг автер үндэсний төвд тухайн орон сууцчдын хувьд хаягжилт нэн тэргүүлж шаардлагатай. Тэгвэл Улсын бүртгэлийн хилцэс тусдас үр өглөө. Түншлэн амар хэлбэр аргаар орон сууцанд орох гэж бусдад залилуулсан тохиолдлууд гарсан бөгөөд иргэн Г болон У да залилуулсан иргэд аймгийн цагдаагийн газарт өргөдөл гаргаж хохирлоо барагдуулахыг анхаарууллаа. Түрүүн цагдаагийн хурандаа Цэрэн самбуу тэр худлаа одоо хаяг байна гэж ингэж мэдээлж байна. Өнө сайн үн садо мондохгүй нөгөө гаргаж ирэл нэг төрийнхөө ажил зохион байгуулсан чинь нэг муухай байж таараа гэд бодоол нөгөө гаргаж ирэл нэг л гаргаж ирэх гээд үзээд байл та. 217-аар 217 гэрээгээ хийцэн 98 айл 98 удаа гэрээгээ хийцэн 42 машины авч зогсоолно гэрээгээ хийцэн одоо тэнд ширхэгч одоо юу гэдэг зарагдах одоо түрээслэх юм ч байхгүй. Харин энэ иргэн Би өөхтэй гээд залилуулсан этгээдүүд төр цагдаагийн газар дээр хурдан очиж метролоод хурдан өгөөрэй. Одоо та нарт бол иргэн гээвэл байр өгч чадахгүй. Тийм учраас тэр өгсөн мөнгө төргөө олж аваа тохирлоо барагдуулаарай. Нэг барилга отоголт яамд ажилтг нэртэй нэг гээ гэж нөхөн нөхөр ваахан яваад ваахан мөнгө авсан юм билэн шүү дээ. Тэгээд тэр нэг юм хитэтэй хамтарсан. Оо хэлөө те. Тэгэхээр манай иргэд ийм одоо амар хэлбэр аргаар орон сууцанд орчих гэсэн бодлуудаа бол одоо бодлуудаасаа болж хохирч байгаа. Энэ бол хохирч болоод үлдчихэж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо иргэдмэнд бас залилуулахгүй байх, мэхлүүлэхгүй байх тал дээр төрд итгэеч. Төрд нэг удаа итгээд одоо ингэ зөвхөн боголт хийгээд болдгийм байна гэдгийг ер нь харуулсан гэж бодож байгаа шүү дээ. 315 үрхийг бид нэр судлахтаа яг одоо инженерийн байгууллагт орон сууцд өрх байна уугүй юу гэдгийг хамгийн дүнд тарсан. Аа өмч өвчлөөр орон сууц авч үгүй юу гэдгийг бас харсан. Энэ хоёрыг л харсан шүү дээ. Гэхдээ та бүгдийн дорж гэдэг хүн орон сууцтай байна гэд бодоод явсан тэр хүн чинь хүүгийнхэн ч юм уу? Хадмынхан ч юм уу байрд амьддаг хүн байсан гэдгийг та бүгд мэдэхгүй шүү дээ. Харахад орон сууцтай л хүн харагддаг. Тэгэхээр ийм байдлаар бид нөр нэг удаа ч гэсэн нэг удаа ажил зохион байгуулахдаа нэг ийм янз бүрийн асуудал дагуулахгүй зохион байгуулчих гал хичээгээд байгаа. Гэхдээ мэдээж одоо юу гэдэг өөлөдөө өлөөс юм байх болох та. Зориуд ингэж одоо байр байна шүү, өгөн шүү, би орохгүй шүү, чи ороорой гэж. Тэгээ нэг зүйлийг 315 байлтайгаа бүгд нь тохирсон. Төвшин жаргал гэдэг нэрдээ төвшин жаргал байхгүй, төмөн жаргал байх юм бол гэрээг нь автоматар цоцолно. Ядаж тэр байранд нэг түрээсийн дам түрээс байдгүй байгаасаа гэж би хүсээд нь шүү дээ. Одоо гадуур нэг өрөө байр 450, хоёр өрөө байр 550 ч юм ийм байдалтай л байна. Тэнд үнэхээр иргэн дорж хэрэгтэй бол иргэн дорж нь орсон байгаасаа л гэж бид үсэд хэл тавиад байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нараас оршин суугчд одоо өөрхийн өндөргүүлсэн хэлж байгаа. Шалгалт зөвлөг явуулна. Хэрвээ одоо зөрчил ирэх юм бол шууд үл маргалц зугаас гаргана. Төсөн төлбөрийг чинь буцааж олохгүй. Ийм гэрээ хийсэн шүү дээ. Тэг ягаад 1230 861 байсан байрны үе 1518,000 төгрөг болчихоо гэж асуугаад байгаа. Нөх хөгжлийн банкны 6% зээлийн хүүг аймгийн иргэдийн хурлаар оруулаад хэрхэн хилцэх яах вэ гэсэн
315 айлын төлбөр төр шингээж аваа гэж нэмэн шийдвэр гаргасан энийг л хэрэгжүүлж байгаа шүү дээ. Төрөөс орон сууцнд орох боломжгүй болсон тул арын хүн холбогдно гэсэн утгатай зарыг нэр бүхий хаягнаас олон нийтийн зарын сүлжээнд нийтэлсэн. Цагдаагийн газраас дээрх асуудлыг шалгаж хурамч хаягнаас зар оруулсан болохыг тогтоосон байна. Цаашаа төрөөс орон сууцтай холбоотой шалгалт явуулан дам хэлбрээр төрөөслөн зөрчил илэрсэн тохиолдолд гэрээний дагуу байрнаас гаргах төсөн төлбөрийг буцааж олохгүй гэдгийг анхаарууллаа. Өнөөдөр айрны сэдрэгэн шуурхай зөвлөгөө хуралтлаа. Хуралдаанаас цагдаагийн газрын өгсөн мэдээллийг онцлон хургэж байна. Энэ сарын 11-ээс 17-ны өдрүүдэд цагдаагийн газарт 416 гомдол мэдээлэл ирсэн байна. Өмнөх 7 хоногт харьцуулахад 6.1% өссөн үзэлтэй байна. Өнгөрсөн 7 хоногт нийт цагдаагийн газар 416 гомдол хүлээн авснаас гемт иргэн шинжтэй 20 дуудлага хүлээн авснаа нь өмнөх 7 хоногоос 23.1%, согтуугаар тээврийн хэрэгсэлж жолооцсон 27 зөрчил илэрсэн нь өмнөх 7 хоногоос 2.5%, зам тээврийн ослын 4 дуудлага хүлээн авч өмнөх 7 хоногоос 50% тусдас өссөн үзүүлэлтүүд гарсан байна. Харин зөрчлийн шинжтэй 83 дуудлага, гемт иргэн шинжтэй 20 дуудлага тусдас хүлээн авсан нь өмнө 7 хоногийн мөн үеийнхээс буурсан үзүүлэлтүүд гарчээ. Энэ хугацаанд зөрчлийн шинжтэй дуудлага гомд мэдээллийг 6 гомд мэдээллийг болоод шалгаж байна. Өмнөх 7 хоногийн хугацаанд бид өрөөчөрийн дэгдэн зөрчсөн 8 хүн холбогдох 6 зөрчлийн материалыг шалгаж байна. За энэ нь болохоор хулгайн зам маршрутаар ямар нэгэн PCR шинжилгээнд өгчихгүй тээвэрлэлт хийсэн замун түнчлэн онлайн сайтд PCR шинжилгээг шивсэн гэсэн ийм зөрчлүүд байна. За мөн түнчлэн гар дээрээс арих сохтур фундааны зүйл хурдан борлуулж исэн 3 өргийн холбогдох 3 зөрчлийн материалыг шалгаж байна. За энэ хугацаанд бас гэр бүлийн өчиг хилний шинжтэй 2 дуудлага мэдээллийг мөн хүлээ авч шалгаад шалгалтын ажиллагаа хийж байгаа болно. За өмнөх 7 хоногийн хугацаанд эрүүлжүүлэх баримтлах байранд нийт 48 хүн сатгуулагдсан. Өмнөх 7 хоногоос 4.3% өссөн ийм үзүүлэлтэй байна. Үүнд болоод зөвшөөрлөө байна. За мөн түнчлэн бас зөвшөөрлөө зөрчлөөрлөхгүй байхлаар такси үйлчилгээ болон хот хоондод такси үйлчилгээгээр үйл ажиллагаа эрхэлдэг нийт 75 жолоочтой уулзаж цагдаагийн газраас баталгаа бичүүлж авч ажиллалаа. За Улаанбаатар хотоос PCR шинжилгээний бичиггүй баталгаагүй дөрөвтийн бус хулгайн зам маршрутаар зорчиж ирсэн 1 жолооч, 2 зорчигч гар дүүслийн бичиггүй мал мах тээвэрлж авсан зөрчлүүдийг одоо эдгүүлэн шалгалтын ажиллагаа хийлээ. Мөн түнчлэн хөл хорийн үед PCR шинжилгээний бичиггүй баталгаагүй зориултын бус замын маршрутаар явсан 1 жолооч, 2 зорчигч, гар дүүслийн бичиггүй мал мах тээвэрлж авсан зөрчлүүд илрүүлэн хяналт шалгалтын ажиллагаа явуулжээ. Өнөөдөр статистикийн хэлтсээ сэтгүүлчдэд нийгмийн эдийн засгийн хөгжлийн 2020 оны урьдчилсан дүнг танилцуулах хэвлэлийн баг хурлыг хийлээ. Тус судалгаа рүү хами та өмнөх оноос 0.4% нэмэгдсэн урьдчилсан дав үзүүлэлт гарчээ. Орхон аймагт 28,600 өрөх, Суурьнхүү хамын тоо 104,800 хүрч өмнөх оны мөн үеийнхээс тус тус өссөн үзүүлэлтүүд гарчээ. Аймгийн нийт Суурьнхүү хамын 96.6%, нийт өрхийн 96.7% нь Баян өндөр суманд орсон суудаг ба Эрдэнэ, Яргуйд, Уур хайчин, Дээнж, Согоод, Оюут, Зэст, Цагаан чулууд, Баян цагаан, Хүрэн болог багт хамгийн их хүн ам орсон суудаг ба энэ нь Баян өндөр сумын нийт хүн амын 57.2%-ийг эзэлдэг байна. Нийт хүн амын хүйсийн харьцаа 96.4% буюу 100 эмэгтэй тутамд 96 эрэгтэй ноогдож байгаа гэж. Орхон аймгийн хэмжээнд 2-18 насны 31,300 гарэг хүүхэд сургууль болон цэцэрлэг тамрагдан суралцаж байгаа гэж. Сургуулийн өмнөх боловсролын байгууллага болох 38 цэцэрлэгийн 314 бүлэгт 8.7 мянган хүүхэд бол хамрагдаж, эдгээрт бол 1575 багш сургууль хүмүүжүүлэгч бол ажиллаж байгаа маа. Ингээд энэ 1575 багшийн 73.8% нь бол ерөнхий боловсролын сургуульд, 26.2% нь бол цэцэрлэгт ажиллаж байна.
одоо яг ингээд 2020 оны нийт ажилгүйдлийн төвшин, хөдөлмөр оролцооны төвшин, ажиллах хүчний төвшин гэдэг хөдөлмөрийн статистиктай холбоотой үзүүлэлтүүд бол манад сар болгон тогтмол явагддаг ажиллах хүчний судалгааны үр дүнгээс бол гардаг. Энэ мэдээлэл мань улсын хэмжээнд бол нэг үндэсний статистик ороо улс аймгийн төвшинд бол мэдээллийг бол тооцч бол гаргаж мэдээлдэг юм байна. Тэгэхээр энэ бол манай жилийн эцсийн одоо яг тайлан гаргасан жинхэнэ гүйцэтгэлийн 4-5 сар гарна гэхэд бол яг тэр танилцуулгад бол орж ирнэ. А ерөнхийдөө бол ингээд ажлын байр их байхгүй болчлоо, ажилгүйдл нэмэгдчихлээ гэдэг манд иргэдийн өөрсдийнх нь сэтгэл зүйтэй л холбоотой. Нэгдүгээрт, хоёрдугаарт нөгөө өөрсдөө хуваарийн хөдөлмөр эрхлээд нөгөө дангуй ажиллаулаад хуваарийн ямар нэгэн бизнес эрхлээд дээл гутал хувь заяад байгаа энэ нөхдүүд мань өөрсдөө хүн асуухад би ажилгүй л гэж хэлдэг. Ерөөсөө л иргэд мань ямар нэгэн байгууллагад тариалагдаад тэр байгуулгын ажилтан гэж бүртгүүлээд нийгмийн даатгалыг тэр байгууллага төлүүлсэн нэгэл өөрсдөө ажилтаа гэж хэлдэг. А бусад тохиолдолд иргэд өөрсдөө ажилгүй гэж хэлдэг. А зүгээр нэг төр зургийн ковидтай холбоотойгоор төр зургийн сул зогсолтууд бол бий. На үйл ажиллагааг зогсоосон тий. Эргээд тэр мань эргээд үйл ажиллагааг ингээд нээхээр бол эргээд тэнгүү хүмүүс мань ажиллаа хийнэ л гэсэн үг. 2020 оны өрсөлдөлтөнд үнгээр нийт 1443 иргэн шилжиж ирсэн ба үүнээс 28.9% буюу дийлэнх нь Улаанбаатар хотод шилжиж иржээ. Шилжиж ирсэн иргэдийн 58.1% нь хөдөлмөрийн насны хүн ам эзэлж байна. Хүн ам үсгийн хэрээр ажлын байрны 53.9% шинээр бий болсон ажлын байр эзэлж байгаа ба 28.1% боловсруулах салбарт 23.9% худалдаа машин мотоциклийн засвар үйлчилгээний салбар бий болгожээ. Өдөржинд даваа гарагийн оргилцаг мэдээлэл хөтөлбөр хүрглээ. Хөтөлбөрийн төгсвөлд өнөөдөр 20 цагаас маргааш 20 цаг хүртэлх хоногийн цаг арга мэдээ хүлээн авцгаарай. Баяртай өдөржинд.